За иргэн болон сонгогч байдаг. Тэгэхээр иргэн бүр өөрийн гэсэн үзэл бодолтой, цензүүртэй, өөрийн гэсэн шалгууртай байгаа. Тэгэхээр ер нь бол сонгогч том маань мэдлэгтэй боловсралтай байх тусмаа ер нь улс төрчдийг болон өөрийнхөө төрд төлөөлөх төлөөлөл бол зөв сонгох нь тухайн хүний үүрэг гэж би боддог. Тэм ч учраас бас нэр цэвэр бас нэг ер нь бол өрх бүрийг үйлдвэрлэгч гэдэг санааг нэлээд төвшүүлж байгаа надад бол таатай байна. Тэгээ энэ өнөр улсрын гишүүн манаас эмэгтэйчүүдийн төлөөлөл болж их хурлын гишүүний үүргийг гүйцэтгэж байгаа. Нөгөө нэг улсын хурлын гишүүн хадшгүй дахин ирэхтэй байдаг гэх нэг хоёрдугаар нөгөө хөө хэлцэх хугацаа тийм ээ. Нөгөө хугацаа өөр хэлцэл хөө хэлцэх хугацаа дууссаа гэдэг нь хүчнэг болчихдог шүү дээ. А тэгээ бас нөгөө нэг хийсэн хэрэг нөгөө хялбаршуулсан аргаар одоо ингэж юу яачих гэдэг юм ийм гурван юм шиг одоо бодит ачаагээд арт хүмүүс одоо бүхэн жижиг гэж засаад болгон дээр орилоод байгаа. Эднийг ха бодуулж байгаа юу яахаар шийдсэн бэ? Монголчууд бодоод ерөөсө хоолоор өлсөхгүй. Өлсөхгүй байгаа. Өлсөхгүй угаасаа хичнээн сая малтай гэдэг 3 сая гэдэгтэй байж. Шудраг ясаар биндөө өлсөж байгаа шүү. За энэ солонгос хэлээр дамжуулаад Цэгэн аймгийнхаа гадаад харилцаа хамтын ажиллагааг болоод бид нар шат өгөх хэрэгтэй юм байна. Нэг бол. За хоёрдугаар Монгол улсад өнөөдөр эдийн засгийн нөхцөл байдал хүнд байна. Гад ирэх амжиргаач хүнд байна. Тэ үнийн өсөлт, инфляц гэж ярих юм бол маш их болсон. Тэгэхээр яг энэ цаг үед өнөөдөр бид нар энэ бааз цоороо сайн бэхжүүлж, дараагийн гараа руугаа гарч тийм ээ яг экспорт руу энэ валютыг үйлдвэрлэхгүй бол бид нар маргааш готорно. Тэгээ манай сумын өнөөдөр гүшүүн манаас хандаад 10 тоод илгээсэн. Тэгээ гадрын асуудал цааш сумын хэрэгтэй урлаар шийдэгдэл дэмжигчтэй зүгээр тасралт байгаа дараа захинд гарах учраас тэгээ манай хамгийн урал одоо цагаан сарын дараа хурдан албан тоотой би хурдтай хөтлөн байгаа. Тэгээ аршаан тусгандаа сумын төвдөө одоо тэр 1.1 га мөн 1.5 га гэх мэт гадрын шийдэл өгсөн. Одоо өнөр өдөр гүшүүн маань тэр одоо нэг хөдөлмжийн ажилгүй одоо байгуулж байгаа гэсэн байгаа шүү. Би таны өөрөө ч нөгөө фейсбүүк хуудсыг үзчихээд нөгөө энэ хамгийн манай сайттай ярьсан тийм ажлын шуудлыг харсан. За тэрнээр болохоор нөгөө нэг сайт нөгөө Google компанитай хамтраад компьютер оруулж ирчихэж байгаа. Тэгээд сэтгэнг аймагтгүй хуваарлах юм ярьсан байсан. Тийм ээ тэрнээр бас манайх сургууль хамтаа ирчихэ гэж бодож байна. А багш нарын хэрэгцээний компьютер 25 а сургуулийн компьютер сургуулийн хэрэгцээний лаборатори одоо 2008 оноос хойш шинжилгээгүй 25 компьютер гэдэг та бичиж тэмдэглээд сайтд маань дамжуулаад өгөөч ээ. Үнэн бэ? Зөв сайхан Монгол орныхоо төлөө юм хийчи, Цэлэг нутагтаа юм хийчи гэсэн сайхан сэтгэл надад таалагдсан. Маш хариуцлагатай ажиллаж явдаг гэж би үнэлдэг аа.